Сайн байна уу? Ингээд ахлын бичлэгээрээ та бүхэн өрөө танилцуулах болно. За, нэгт намайг Бүтцүрийн Адансоап гэдэг. Би 1908 оны 12 сарын 24-нд төрсэн. Би Монгол улсын иргэн. За. Одоо болохоор бүгд найрамдах Солонгос ард улсын Чорнобогтой амьдын Күнсан хотын Күнсан улсын сургуулийн барилгын инженерийн мөрлөс сурцдаг 3-р курсын хэдэн байна. Солонгос ирсэн түүх болон Солонгосыг сонгосон сонголт маа ер нь бол миний хобби буюу миний дуртай зүйлтэй маш их холбоотойгоор Солонгосд ирэхээр болж исэн. Тэгээд би өөр болохоор үйлчлэн тамирчин. Манай аав ээж ах гэж бүх үйлдэл тоглолтой байгаа. Тэгээд Монгол хорог өсөрийн шгшээд 3 жил тоглож исэн. Тэгээд анх болохоор би дунд сургуультаа хотод шилжиж ирээд Солонгос сурчлагч, Солонгос цахилтай Эмнагура буюу эмгтэй шгшээ багт би бэлгэлэхээр орж исэн. Тэр клубд ороод Солонгос хүнтэй ярилцаж үзээд тэгээ Солонгос хүнийг анх ойроосоо та хараад их юм уу та. Тэгээ жоохон бизнес хийлгүү тэгээ тэр одоо сонирхсон тийм сэтгэлтэй хөдөлгөлтөд анх Солонгос усд буюу хангэр гэдэг би өөрөө сурч исэн. Тэгээ дахлаа сургууль хийж оронго улам Солонгос хэл сонирхолтой болоод ингээд янз бүрийн анзарчлсан болон ингээд олуулаас мэдээ тийм дугуйланд явж эхэлсэн байгаа. За тэгээд сургуулаа төгсгөн ал дээр манай сургууль болон миний төгсөл сургууль болон одоо миний сургуультай сургууль хоёр ингээд хамтраад Монголоос одоо манай сургуулиас нэг хүүхдийг 2 жилдээ нэг хүүхдийг ингээд тэтгэлгээр авах хөтөлбөр байж тараад тэрнийг манай ингээд багш очиод үзээ гэв. Тэгээд тэний юм анх сонсчоод тэрээс шиг юм солонгослох хичээл юм ширгүү их хийж хэлсэн. Тэгээд төсөөхөө алдаад ярилцсанд ороод тэгээд тэтгэлэг сурагчаар сонгогдоод Күнсан сургуульд ирэхэд болсон байх юм аа. Цааш цаашдаа энэ YouTube channel маань миний энд хамгаал тэгээд нашин хөтөлж байгаа хүмүүстээ зориулсан зөвлөмж тэгээд одоо солонгосд яаж нэгмэрчинтэй ямар нэгэн байдлаар ирэхэд төлөвлөж байгаа одоо ирсэн хүмүүстэд зөвлөмж маягийн тэгээд адад оюутан нь солонгосд яаж цаг цагийг өнгөрүүлж юу хийдэг талаар ингээд янз бүрийн уламжлалт оруулах болон тэгээд тэр бүхний мань үзээд та бүхэн жоохон ч гэсэн солихаа гэж найдаж байна. Тэгээд лайк болон subscribe тэгээд 좋아요 구독 눌러주세요.